Яста муухай гологдлоо доо. Одоо нэр шин шин загварын утсууд гарах тоолн дээр 33.10 карьер нам сунж байна нэрээ. Э, чи нэрээ намайг олон жил ашигласан да чи. Чи надгүйгээр ажиллаа амжуулахыг чи харнаа чамайг мэдв. Би тэр ухаалаг утастайгаа зайлаарай. Одоо нэг хүн болго ухаалаг утас, ухаалаг утас гэдэг болчих. Одоо би яашаа энэ тэгэхээр одоо усан нэг утас болж таарч байна. Өчигдөр манай эзэн тэгнэ. Найз бүсгүйтэйгээ уулзахгүй юу? Тэгс найз эмэгтэй нь хүүшээ, чи над одоо 33.10-аас солиоч гэхгүй юу? Тэгс манай эзэн юу гэсэн гэж, зүгээрээ энэ мөг хаяхад амар байдгийг гинэ. Би одоо яаж зүүцсэн? Ингэж ад болж явахаар үхээд өгөх юмсан, үхээд өгөх юмсан. Сэлбэгэнд яваад өгөх юмсан. Ямар ч хинтээ нэр. Тэгэл намайг ийм л болохоор эмээд өгчи, өвөөд өгчи, жуужаад өгчи, жийжаад өгчи гэхэд. Би одоо настай хүний барьдаг болсон юм уу ааш. Тэгээд нөгөөдөл нь шүдгүү амаараа спикер дээр орилоод байна уу должтой цаг мэдээ. Би настай хүний утас болмооргүй байна. Ямар ч юм бэ. Ой. Нэрэ? Хотод ингэ доош орж явахаар нэрэ хөдөө мал дээр гардаг юм билүү? Хөдөө бол манай хамаатнууд битүү ш. Оо, тэд нар чи ерөөсөө ихгүй яадаг гэж хааш. Ерөөсөө гэр дотор уннаас зүгдчихэд хөдлөхгүй тэгэл байж. Аа, амар маадгар заяа. Эцнүүд нь өөрсдөө хүндэтгэд дугаараа игээд очиж жихээ нааж ярьж шít. Нөгөөдөл чи бол нэг хөдлөөд ах шаардлагагүй, тэгэл зүгдээд тэндэл байж чинь. Жохон дургу өргөх юм бол тэгэл сүлжээгээ унахчаал, тэгэл аа ингээл. Ингээл баач л юм. Гоё шүү нэрээ. Аа яа яа. Ямар ч юм бэ. Болохгүй л ер нь хөдөө мал дээр гарнаа яа. Хүн ирж байна. Йоо, чи хэцүү маа. Хоо, хэнийг хараа. Хүүе, гар утсан штэ. Тэгээд олсооны олс хайсан айс би өөрөө аав. Авнаа. Хүү, би харсан чи би өөрөө аав. Хогоор яах гээд байгаа юм? А? Явъя. Тэгвэл ядч нэг жин үтчихээ л та. За, хурдлаа, ямар ч хүн барьсан юм бэлээ. Од 211 чагт. Таны дансны үлдэгдэл тэг төгрөг байна. Тэр би чамд хог гэж хэлээ үсттэй. Гэтэл олсон юм чи уг нь хатсан бол. Э, тэгээд аваад гэсэнтэй л аваачтай тэгээд. Тэр мо хар хажуудлынх нь хар костюмтэй одоо ямар зөв хөөх юм бэ? Шолом шиг хөөхөн. Ингээд байгаа байхгүй нэр ямар ч юм бэ. Би чи уулын цагтаа бол нэр од болж ирсэн шүү дээ. Одоо л ингээд доош ороод байгаа болохоос цагтаа надад зориулсан шүлэг хүртэл гарч ирлээ шээ. Саран дээр сүлжээ барина. Самуунтай үе зодооны хэрэгсэл барина. Сайн ярих юм бол сар цэнэгэ барина. Сайдад баршгүй 33 10 гэж. Одоо ингээд хүмүүсийн нүдэн дээр газар ил хөвтөд байхад харахгүй дээгүр гიშгэлэл ингээд яваад байгаа. Ингэж амьдарч яхаар үхээд өгөх юмс. Сэлбэгэнд яваад өгөх юмс. Hello, Moto. Хүй. Эм бэ? Оо, миний найз. Хүү, гэ чи ямар гоё болчихъё. Сайн уу? За, чи сайн уу? Сайн. Хөөх, чи Сүүлийн үед бодлоо. найз нэг өөрчлөгдөд байгаа үстэй. Чи ямар гоё болчихъё. Шинэ эзэнтэй болсон шүү дээ. Аа, за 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 за. Тэгээд корпусоо 7 хоног болгон солидъё. Хоо, 7 хоног болгоно уу? Тий. Үш, ямар эзэн нь 7 хоног болгон корпусоо солиод, ямарынх нь эзэн ингээд 3 жилд нэг ч удаа солидгоо байна. Би одоо анх ямар өнгөтэй байснаа ч мартсан шүү дээ. Тод цэгэр өнгөтэй байсан байхгүй Тийм үү, одоо нэг үнсэн саарл өнгөтэй л болоод байна дөө. Манай эзэн хэн гэж бодож байна? Ой, тий. Галагийн ануу. За, тийм баха, их гялгар гялтгар байсан юм аа. Оо, за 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 за. Яг ч ануу бишээ. А. Ануугийн эпэм нөхгүй юу? Аа, юу юу? Эпэм гэж. Эпэм. Юу юм? Хөөх, мэддэггүй юм уу? Юу юм? Шүтэн бишэрс гэж байгаа шүү. А, пен гэж тий ч үү. Эпэм нэг сольж яриад ах юм. Аа, ямар гангийн юм бэ? Энэ мань юу юм бэ? Юу Гоё юм? гоё гоё гоё. Аа. Шинэ эзэнтэй болсон. Аа, манай эзэн 6 настай. За. Хөөхөө сургуульд явдیں۔ Аа. Тэгээд намайг хайхгүй гал гартаа чадхаар хүзүндээс зүгөө зүвгэдээ чигээл хөөхөн штэ. Тэг өдөр болгон нотон салфиткаар ачин намайг. Хаа. Тий. Ямар гоё юм. Тэгээд биш үү? Энэ корпусыг биш үү? Тедигээс авдаггүй штэ. За. Тэд 10,000. А. Үнэтэй. Тэгээд цаашаа 5 алхаад орон загаас 1000 төгрөгөөр авчих штэ. Тэгэхээр тэрэ ой бас дундаас мөнгө унгаад аа. Унгаа тэгээд мараад орж чихэр мөхөр авч идэнэ. Хөөхөн байгаа штэ. Одоо тэгээ чиний бие хаа гайгүй юу? За, ер нь жоохон муудаж байна. Яг үннийг хэлгээд тий. А. Гаднаа л ингээд байгаа болгож дотор бол юм муудаж шүү. Одоо хүний дамжихаар чи тийм болчтой юм биш үү? Батарей унжээ, сүлжээгээ алдаж гин. Аргагүй, аргагүй, аргагүй. Уул нь энэ бүтээр чи уул нь үе юм байгаа юм шүү дээ. Чи тэгээ гадталдаа хамгийн гол нь амар засвар хийлгэх юм а тэгэл. Хамаг юм өөрчлөөд ингээд засвар хийлгээд ахлаар чи яа. Утаснаас чи байна. Үнээс топ модель өгөх л доо. Хөөх, ястаа гоё юм Чи аа. бол одоо гаднаа юм чи дотор бол гайгүй. Би бол дотроо бол чулуун ш гаднаа л жоохон мяавлахаас биш. Гэж ястаа наад маатаад бөглүүлжээ чи ямар аймар юм бэ? Харин тийм ээ. Манай муу эзэн ястаа нарийн хүү юм а нэрээ. Ядаж чи корпусо сольдгоо маа гэхэд чи конопи сольчих болно ш. Конопи сольдгоо орон чи наринд хатаад энэ рүү чи яад гэж чүдний мод хатгаад таа хоёр гэдэг. Өчигдөр одоо чүдний мод алдаагүй маа яасан энэ рүү чи аваач 100-ийн хатаас аваач чихээд. Тэгэж одоо тоо хийж ярьж ш. Ямар Ямар нарийн мөр юм бэ? Гэснээр бол чи хүүхдээ уцуулчаач хазаач. Ойрт билет бэр үзэгдэж гин үү? Яа билег мэрэг гэснээс биш. Чи битүүрч бас гайгүй. Хоёулаа бас нэг юм ил амьдраад байна. Цаад мө билег бэрээ чинь бүр нуугдмал амьдралтай гэж шин. Яагаад? Ба Яагаад? эзний тэрнийг зөвхөн муу замрагтайгаа харьцахтаа ашигладаг. Авгаа мэддэггүй. Таны багууч Тааш тийм баха. Би машины шалавчтаар амьдардаг гэж нь яриад байсан шүү. 5 жил тэр нууж ярьж байгаа гэж шин. Тэгээ баригдвал яах юм? Баригдвал будаа болно шин. Яа. Цаач. За за юу яцгаа. Үе. Яа чам. Бэтгүй манай мангараар байх авгаа тагаар тулцсан. Нөгөө нөө аатгаа айцж байгаа байт. Яана. Архи арх арх сүүлийн үед айгүй арх ууж байгаа байхгүй. Тэгээ өчтөр гэрлүүг авч ороод би шатаар явж байхдаа би карманд нь байхдаа хэлсэн баг. За өвчтөө чи энэ мессежүүдээ услаад уудлагуудаа дэлит хийлдэг гэсэн. Гэрээ хаалга татаад бөө wifi зад. Facebook-оор баах мессеж ирээд нөгөө нөө агаас. Нөгөөх нь оюут юм аа чаавас. Оо. Опа Кореад идэлтэй, опа Chinese од идэлтэй. Үлөө, үлөө, үлөө. Дандаа нэг тийм юм ярьж л ба. Сургалтын төлбөр гарлаа марлаа гэж. Тэгээ бариад өчөхгүй. Ямар бас. Тэгээд авгаа нь уурлаад. Намайг чанар руу аваад шид. Тэр чи би тийшээ өсрээд бүксэн би ийшээ өсрээд код боч готроотой ятчихсан чи. Ястаа баада. Тэгээ манай хэлсэн. Өө чи уура надад л гаргана гэсэн утсан уура гаргалаа яат ингээл намаа нэг юм нүдгшээ бодоод улаан дар дарлаа. Би гомд засахгүй навчраа. Өө тэгээд тэгж байгаа нэг юм аслаа. Тэгсэн чи нөгөө охин чи дахиад 6 юу утсан. Хайтай охин байх юм аа. Тэгсэн чи даваа нь үзэл байх хумстайгаар араа. Хибаа гэж байт. Тэгээ дээрээс дүблээ өсгөх юм. Яа ямар амар юм. бэ? Мууса эзний эрүүний хооронд утаснууд бид нар нэр амар бодож байна. Айгуу гохорж ийнэ шүү. Харин тий. Би ч нөө тэгсний батарей дуус тараад. Би ч нарийнхаа оролттой шүү дээ. Тий. Тэгсэн чинь манай мангараар авгаадаа базуулсан банталтандаа бантаад авгаагаа Samsung-ны бүдүү оролт бүксүүж ихэд байна. Ивдээс. Одоо тэгээ чи яана? Одоо мэдгүй ойлгохгүй. Одоо ингээд нуруугаараа сална шүү. Зүгээр арга байхгүй. Уура яагаад бидэд гараад байна? Би ойлгохгүй байгаа шүү. Энийг ойлгохгүй Харин шүү. тийм ээ. Яа! Йоо яава. Сүнстэй газар Юу юу юм сүнстэй газар гэж. сүлжээ ундаг газар хэлдэг юм аа. Сүлжээ ундаг газараа. Тий. Зураас баг боллоо. Йоо ямар амар газар. Өөрийгөө дуршиг хөө. Одоо чи өө чи яах вэ өө? Чи бодоо чи би хаа сайтай юм шиг яа. Чи одоо хизээ хизээ бүдгүү чи одоо сэлбэг нь явах чи яах гэдэг сүнстэй газар явуулах юм. Сая унж шнэ шууд юм. Над чи ямар чи би хаад сайтай байж хаа вэ сүнстэй газар хаа хаа. Хүү яах ч юу? Энэ үлдсэн хаач юусан гоцоогоо. Одоо чи Би чи сүнстэй газар явах тусмал гоцоодыг сонин шинээрээ. Би чи хөдөө гадаа гарах юм бол ёстой гоцоогоо од байдаг сонин шинээрээ. Одоо найз нь ингэж шээ ш. Намайг нэг удаа хой дүүртэл цэнгэлэхэд 3 хоног найдвартай цэнгээ барьж шээ. Өө. Тийш. Тэгэл цэрэг дуусах гэдэг юм бол ганцхан зураас үлдсэн ирнэ унтрахгүй яваад байна. Гүрийгээд яваад байна. Нам унтрах юм бол яадаг гэж хойдлын задлаад батарейгаа гаргаж ирээд үсэндээ 3 өрөөд буцаагаад ихэд гоцоо өчтөр. Ээ, Үнэн би сайтай маань нэ. Nokia компани юм хийцэн байгаа маа шаас. Яаж би сайтай байдаг вэ? Чулуу юм а би нэ. Одоо сүүлдээ найз нь ямар зориултайгаа ч ойлгохгүй байлаа. Яасан? Манай эцэг одоо намайг хүн амьттай муудахаараа надаар толгоор зогсож ш. За, чи ямар мод чулуу байгаа шүү. Өчтөө огоод чи яасан. Би одоо бороохон юм уу юу юм? Би ч эвдэрхгүй юу? Бүхэлдөө чи юу? Үнэн бүх. За. Юу вэ? Хэм бэ? Юу вэ? Сая нэг ийм утас гарч байгаа гэсэн. Ямар нарийнхан юм бэ хөөе? Өөр өөрийгөө мэдэрсэн юм. Тагч тагч. Ширээ татаад. Яа яа. За За юу? сайн байна уу? Хөөс билек над нүр амч ячив. Аа бата бат бата бата. Хөөе сайн байна уу? Матроло эмээ. Таны би сайн уу? Таныг хүндэж бишиж явдаг юм шүү. Сайн байна уу та? Сайн сайн. Амьд үт юм уу та? Өстө муухай дарамтлаа одоо. Уушлаараа зураг авахчлаа. Од болчих юм байна л дөө. Баярлалаа. Зураг Facebook дээрээ тавьчихнаа. Эдний үеийнхэн амьд байд юм байна. Яа яа. Хүү, өөрийнхөө зураг авчих юм уу? Тэгэхгүй яг юм бэ? Би чи ухаалаг болсон шүү дээ. За хаана очиж байгаа дөрөв? Аа, Сингапураас өнөө өглөө онгоцноос буулаа. Монголд ч онцгүй байна. Нүд тоошороо. Түгжрэл асуудалтай байна нэрээ. Хүү, эзэн чи гадаад юм уу? Биш ээ, эзэн монгол хүн байдаг. Эрэгтэй юм уу, эмэгтэй юм уу? Эмэгтэй хүн байдаг юм аа. Юу идэв? Буудлын сүлжээний захирал. Монгол байгаа бүх буудлуудыг хариуцаж ажилладаг. Гадааддад бас бас буудалтай. Тэгэхдээ буудал дотор юу гэдгийг би мэдэхгүй. Намайг орохтой унтраа чинь гарч ирээд асаачдаг юм. Хоёроо хоп баця. Аа. За эзэн нь буруу гарын үхэн биш үү? Буудлын руу ороод унтраагаал гарахтаа асаахал ноото биш ба. Битгий нэг юм аа задлж яриарай. Нүл тоос шүү. Яаж байгаа? Ингэдэг нь яаж байгаа? Зориултын бодисоор цэвэрлж байна. Зөө. Өө чи тусдаа ингэ цэвэрлдэг бодис байдаг юм уу? Бихгүй яах юм бэ? Оо гоё юм биш. Манай эзэн намайг яадаг гэж балиар нагарцаа мөр хоо гэж байгаа тэгээд Джейсон өмдөр үрээ. Тэр арилахгүй байх юм бол пүү гэж байгаа ачаад шүү. Өмдөр арчаа ичиж байгаа шүү тэрс. Яа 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 яа. Амар ш. Хөөс. Та нар намайг эзнийхээ хаана явдаг гэж бодно. Цөөхөнд. Үгүй. Гартаа. Үгүй. Би бол эзнийхээ гөхөн завсар лав гэдээ орж ирсэн. Ванда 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 ванда. Өнөө өглөө онгоцноос буулаа. Байрлалдаа лав орлоо. Тэгсэн урагшаа шахагдаа болдгоо. Яасан юм бол гэсэн яриа эзэн маань гөхөн дөшлөгөө шохож. Тэ. Аа буруу гарын юм яриа тийм. Тэр хөгнийхэн завсар нэг өдөр ч гэсэн явж үзэх юм өстой гоё бах та тий. Гоё шүү. Бамбалзаа. Аа өстой бамбалзал бондог гэлээ. Бандаг бандаг гэдэг. Би бол амарч би бол Өвдөөцмөн та хаана явах вэ? би бол эзнийхээ байг гутлын төрөнд явдаг шүү. Манай эзэн ярь дуусаад гутлынхаа төрөөрөө шийдчихсэн. Намайг ерөөсөө өвдгнөөс дээш гаргадаггүй шүү. Агүй бас та нар бас хүний хөл гаранд баригдаа яваад байна. Би бол одоо өвөлд нь хөлчихгүй л, зунд нь хайлчихгүй л, шалны дор ээч шүү. Аа яа хэцүү шүү амьдрал. Сайхан өдөр байна өнөөдөр. Хайр Өвөг дээдтэйгээ уулзлаа. Гайхалтай өдөр байна. Мессеж. Өө мессеж ирлээ. Хай хааны. Маргааш буудлаа шалгая мөнгө төгрөг асуудалгүй. Окей, kiss you baby гинэ. Ямар ч гоё. Дандаа мөнгө төгрөг. Сонсооц. Надад. Надад аа. Юу гин? Таны дансан 501 ч орлоо. За баяцсан. За одоо манай ангийнхаа хүүхдүүд рүү ярина штэ хөө. Тий? Яа яа гоё юм аа. 501 чтэй. 501. Дахиад Дахиад мянган хөх үү. Таны зээлийн үлдэгдэл хасах 51 ч. Өө өртөөс юм. Танда өр. зээл аваад явцсан биш. Аа чав. Чамд аа. Оо надад бас мессеж ирдэг юм уу? Юу гэнэ? Оо Иргэн та хуучин утсаа хаяхаар болсон бол эко орчноо хамгаалж хогийн савнд хаяарай гинэ. Над нэг иймэрхүү л мессеж ирэндээ чаваас хөрхөө. Ой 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 ой. Энэ вибратор нэг солиотой энэ. Юу нэ юу нэ юу нэ юу нэ юу гэсэн бэ? Аа нөгөө нөгөө. Аа. Опа гурилтаа шилдэ. Төө хоолоод ясаа яа яа. Зүг юм аа нэрээ. Ой. Аа нундаа ус яриа. Хаяа бас нэг ингэж уулзч ямар юм биш үү тийм ээ. Дахиад мессеж. Мессеж шээ Facebook-ос шалга. Facebook Facebook. Түрүүс хойш Facebook гэж яриад байгаа юу юм? Мэдгүй байх чи аргагүй. Аа нэг юм байт юм байт. Facebook. Facebook юу юу? Могой өснөх үү? Биш ээ, Facebook. За би танд үзүүлье. Facebook биш нэг ийм юм байна. Facebook. You blocked me on Facebook, and now you're going to die. Oh boy. Who does she think she is? Yeah, who is she? I don't know what she's doing. I think it's dancing. She's fly with that, what is that? A Gucci bag? Oh boy, I really don't either. Whatever. Манагаан лайк зөвлөцгай. Хоолнд орсон нь ч 2000 лайк. Ус тасарчлаа бла бла бла. 5000 коммент. Йоо, одоо би сайн улсын аянд нэгсгээ тултлан лайк. Хэдэн лайк вэ? Хэд вэ? Нэг ч алга. Хвэ. Наашаа. Зугаас нь 3 лайк. Намайг араас дардаа. To die. Хэд вэ? 4000. Ийм л байна. Йоо, яаж вэ? Ваа, энэ мүү Facebook царай муутай амтан байхгүй, Twitter тэнэг хүн байхгүй. Яах вэ? Ямар ч хүн алуу гэдэг нь яаг үнэ. Манай эз чи эдний хэрэглэгч байхгүй. Тэгж байгаа баригдсан шүү дээ. Айгүй шүү. Бас юм чи хоёр талтай. Энэ вибратор нэг солиотой. Энэ муугаас оф болохгүй байхгүй. Юу гэнэ? За эхнэр. Гөлөг минь гэртүрээ дээр аллаа чам. Яана ямар амар. За би л одоо ингээ сэлбэгэнд явж таарлаа та. Ээ боллаа. Яана ямар өрөвдмөр. Facebook-ын дараач явчихгүй баха. Өстө амар юм а тийм ээ. Явла. Оо хин бэ? Манай эзэн ирж байна. Оо ийм эзэнтэй болсон юм уу? Тий, хөөрхөн байгаа үстэй. За явла дараа уулзъя. Дараа уулзъя баярлалаа. Баярлалаа. Энэ хоёр утас яваад өнгөрөөсэй. Вэ чи утас нь удаан барихаар ингээд эзэн утас хоёр хоорондоо адилхан болчихдог байхгүй юу? Аа, зөв зөв зөв. Манай эзэн бол өстой сайхан гараа байгаа шүү дээ. Ямар хүн байх вэ? Махны чэнж. Хөдөө гадаа явна. Портер барина. Бид хоёр гэхдээ хоёр хүндээ их хайртай. Аа, зөв. Намайг хайж л байдгийг, олж л байдгийг. Анхтай яг над чиг од байсан аа. Би ч юм бол тухайн үед бол нэр 2000 оны ихээр бол үнэндээ од байсан шүү дээ. Тэгэл дараагаар нь өнгөт дэлгэцтэй стерео дуутай утсанд гараад мярцсан болох байсан шүү дээ. Зөв зөв зөв. Намайг чи тэр үед ч нэрөө цагаан утас муц сараад надаас нэр үнэндээ л намайг нэрээс татахаж намайг хараад пажиг авдаг байсан дөө. Цагаан хувцас гэж одоо юу вэ? Танаа өвөө юм юу? Аа, нэг муу суурь юм байсан. Аа, зөв зөв. Би өөр нь ингэж боддөг юм аа. Өвөг дээдсээ мэдхгүй утас зах дээр хямдхан зарагдах хужийн утас руугаа адилаа. Яста өнөө өгшөө нэ. За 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 за, гоё юм аа. Гайхалтай байна. Яста янзыг анхан юм. Хой. Хой. Манай эзэн ирлээ. За би явъя да. Сайн уу, хонгороо. Харин чи өглөө сэнгагаас буулаа штэ. Одоо шууд онгоцны бодол явж гин. Аха, жолоочоос чинь тийзээ авцаа. За Парисын Хилтонд уулзъя, хонгороо. Яа, Франц явлаа. За. Буудлаа шалгалаа. Яа, ямар гоё юм бэ? Намайг аваа явчихал таа. За бака. Ээ, намайг аваа явчихал та. Ээ, найзгаа аваа явчихал та. Найзгаа аваа явчихгүй. Гоё юм аа, гоё юм. Ингээд ямар нь гадаад яваад ямар нь арангаа явдаг байна. Одоо айгууд өнөөдөр өрөөс арангаа явах л баг тоо. Гэхдээ зүгээрээ 33.10 бууж их болоогүй шүү. Би чинь монголчуудын аж амьдралыг олон жил залгуулсан чулуу шиг гар утас шүү дээ. Надад монголчууд хайртай байдаг юм аа чаваас. Ээ, бууж их болоогүй шүү. Эцсийн эцэст хүмүүс та нар утасгүй бол үхий штэ. Цогног амьдрнаа явнаа. Entertainment-аар боловсрол олгох хөтөлбөр.